За, сайн байцгаана уу, Бабук байна. Өнөөдөр та бүхэндээ ууланд олон цагийн турш алхахдаа биеэ хэрхэн ядраахгүй алхах техник болон за ер нь уулын уруу болон өгсүүр газар хэрхэн зөв алхах алхалтын техникийг танилцуулъя гэж бодож байна. За, тэгэхээр ууланд алхана гэдэг маань одоо бид бүхний өдөр тутамд одоо алхдаг гэр ажлын хооронд ч юм уу эсвэл хотон дээр алхдаг юм алхалтаас бол одоо өөр онцлогтой байдаг. За, ямар онцлогтой байдаг вэ гэх юм бол нэгдүгээрт бол одоо ууланд олон цагийн турш тасралтгүй биеийн идэвхтэй хөдөлгөөнийг хийдэг учраас биед ирж байгаа ачааллыг зөв хуваарилж биеийн аль нэг хэсэгт хэт их ачаал үүсгэж гэмтэл учруулахгүйгээр ингэж алхах шаардлага бол үүсдэг. За, хоёрдугаарт бол ууланд алхахад одоо уулын уруу болон өгсүүр, за мөн одоо даваа нугачаа мөстэй газар, цастай болон одоо хад асга ихтэй газруудаар ийм бартаач замуудаар явах шаардлага мөн үүсдэг учраас өөрийнхөө биеийн тэнцвэрийг одоо зөв хадгалж одоо болзошгүй бэртэл гэмтлээс өөрийгөө өрсөлдөн сэргийлж одоо ийм алхах мөн шаардлага үүсдэг. За, гуравдугаарт бол одоо мэдээж ууланд уулын зориултын одоо багаж хэрэгслүүдийг өмсөж хэрэглэх, тэд нартэйгээ зөв харьцах ийм шаардлагууд үүсдэг. Одоо жишээ нь уулын гутал байна, уулын үүргэвч, уулын хадаас гэх зэрэг зүйлүүдийг бол одоо нэрлэж болно. За, тэгэхээр иймэрхүү одоо зүйлүүдийг одоо мэдэж авах шаардлагатай байдаг учраас ууланд зөв алхах техникийг бол одоо та бүхэн зайлшгүй мэдэж авах юм шаардлагатай гэж бодож байна. За, ингээд эхэлцгээе. За, тэгэхээр ууланд алхалтын зөв техник эзэмшихийн тулд одоо юуны өмнө одоо биеийн зөв байрлалыг бол одоо мэдэх нь чухал. За, энэ дээр одоо ямар байрлал байдаг вэ гэхээр одоо хажуунаас нь харвал илүү ойлгомжтой болно гэж бодож байна. За, хүн яг ингэж тэгшхэн зогсож байгаад хүний толгой, мөр, тааз болон одоо шагай яг нэг шулуун үүсгэж хүний биеийн хөндийн төвийн юм одоо шулуун үүсгэсэн байдаг. Тэгэхээр та бүхэн ууланд алхаж байхдаа яг одоо саяны энэ шулууныг аль болох алдагдуулахгүйгээр алхах нь биед ирж байгаа одоо ачааллыг жигд тархааж биеийн аль нэг хэсэгт одоо хэт их ачаал үүсгэж гэмтэхээс өрсөн сэргийлж за мөн амархан ядарч дутахгүй байх ийм давуу талыг олгодог. За, тэгэхээр хоёр дахь гол ойлголт бол одоо та яг хөлийн одоо энэ таазнасаа ингээд доошоо хөлийн хуруунуудаас ингээд ихц хоёр юм шулуун байгаа гэж төсөөлөөд энэ шулууныхаа дагуу бол алхах нь бол зөв юм. Тэгэхээр яг энэ таазныхаа ингээд дагуу алхах гэсэн үг. Энэ эндээсээ хэт дотогшоогоо алхах нь өөрөө биеийн тэнцвэрийг бол алдагдуулж байдаг. А эндээсээ гадна тийшээ ингээд задалж алхах нь болохоор хөл дээр болохоор ингээд шаардлагагүй ачааллуудад үүсгэж байдаг учраас амархан ядарч цуцаах гээд байдаг. Тэгэхээр та бүхэн яг энэ шулууныхаа дагуу алхаж одоо өөрт биед ирж байгаа ачааллаа зөв хуваарилж хамгийн гол нь биеийнхээ тэнцвэрийг хадгалж явах нь бол чухал юм аа. За, тэгэхээр зөв алхахдаа та бүхэн одоо яг хүний биеийн чээжийн хэсгийн одоо зөв байрлалын талаар танилцуулъя. За, ерөнхийдөө чээжийн хэсэг бол аль болох чээжээрээ тэнэгэр, амьсгал авахад ийм саадгүй ийм байрлалтай алхах нь бол одоо зөв юм. А тэгэхдээ зарим хүмүүс маань чээжээ ингэж хумьсан, толгой ингэж урагшаа бөхтийсэн, нуруу мөн ингэ бөхтийсэн иймэрхүү байрлалтай алхах гээд байдаг. За, ингэж алхах нь болохоор одоо мэдээж одоо нуруун дээр хэт их ачаал үүсээд холын замд бол одоо нурууг ядраах юм эрсдэлтэй. Тэгэхээр мөн одоо олон одоо цагийн турш одоо урт хугацааны турш яг өөрийнхөө биеийг ингэж контролдож байнга ингэж чээж ингэж мөрөө өргөж явах нь болохоор одоо бас хүнд дараатай байдаг. Тэгэхээр та бүхэнд маш одоо хялбар арга зааж өгье. Тэгэхээр яг энэ нуруу нугалмын C 7 дугаар үе гэж байдаг. Та бүхэн одоо яг энэ хүзүүн дээрээ дарж үзэх юм бол энэ дээр ийм бүндгэр яс байгаа. Тэгэхээр яг энэ бүндгэр яс нь өөр юм цэх явах нь одоо энэ толгойг цэх болгож өгдөг. А толгой ингэж цэх явснаар энийгээ дагаад чээж ингэж дэлгэгдэж өгдөг байгаа. За, тэгэхээр өндөр настай хүмүүс болон одоо нуруу нугалмын магадгүй гэмтэлтэй хүмүүс маань ингэж бөхийж одоо явах гээд байдаг. Тэгэхээр тэдгэр хүмүүстээ зөвлөхөд таяг тулж мөн явах нь та өөрийнхөө чээжийг ингэж одоо тэнгэр явхад мөн одоо цээжин хэсгээ ингэж одоо дэм болж одоо өргөж явахад нь тусалдаг. За, одоо тэгэхээр та бүхэндээ тааз болон одоо өвдөгний үеийн одоо алхалтын үеийн одоо зөв байрлалын талаар тайлбар хүргэе. За, тэгэхээр хүн алхаж байхад бол хүний тааз ийм дээшээ доошоо ийм хөдөлгөөн хийж байдаг. Дээшээ ингэж хагас суусан маягтай болоод тэгээ буцаж ингэж гүйцэд тэнийж байдаг. А өвдөг болохоор мэдээж алхахад нугараад мөн буцаад ингэж гүйцэд тэнийж байдаг. Тэгэхээр та бүхэн одоо алхалтын үедээ энэ нугалах, буцааж тэнийлгэх энэ хөдөлгөөнийг, тааз өвдөгний энэ хөдөлгөөнийг хооронд нь зөв хослуулж мөн гүйц тэнийлгэж явах нь биеийн аль нэг хэсэгт одоо хэт их ачаал үүсч гэмтэл болон одоо ядралт үүсгэхээс бас сэргийлж чаддаг. За, дараа нь та бүхэндээ одоо хөлийн ул буюу одоо энэ давхай хэрхэн зөв тавигдах талаар тайлбар хүргэе. За, тэгэхээр хүний одоо энэ хөл бол одоо газартай аль болохоор яг ийм параллелээр зөөгдөж явах ёстой. Тэгшхэн зөөгдөнө гэсэн үг. Тэгэхгүйгээр одоо зарим хүмүүс ялангуяа одоо өгсүүр газар дээр явах аль болох ийм жийж явах гээд байдаг. Ингэж жийж алхах нь болохоор одоо хүний биед болохоор шаардлагагүй ачааллуудыг үүсээд амархан ядраах гээд байдаг. Тэгэхээр та бүхэн аль болох ингэж жийж хөлөө нугалж явахгүйгээр ингэж тэгшхэн тэгшхэн алхаж явах нь, хөлнийхөө давхайг одоо тэгшхэн тавьж явах нь зөв юм аа.